Горих тэрэлжийн хүндэд наадмын өнгийг тодотгож, халахын хүдэр эрчүүд хангаа дэлхийдээ сүлслэн залбирна. Төвөнгийн дээлэр гангарсан энэ залуус манай нэвтрүүлгийн гол дүрүүд. Наадамчин олон бидний сайн танил Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Алтан Шагай, олон улсын хэмжээний мастер сагсан бөмбөгийн тамирчин Санчир. Аль аль нь өөр өөрсдийн өнгө төрх хийж бүтээж байгаа зүйлээрээ олонд танигдсан эрхмүүд. Харин өнөөдөр тэд гэр бүлийн найз нөхөрлийн хүрээнд илүү тодруулбал зуслангийн хөршүүдийн дүрээр наадмын энэ өдрийг наргин хөгжөөнтэй өнгөрүүлэх болно. Хөөх ямар гоё өглөө вэ? Янз биш. Наадмын өглөө ингээд нэг жил цаанаа л нэг юм гоё гэдэг юм те. Тэгэхээр наадмаар нь бороо ороод хор бороод ихшилсэн наадам гээл те. Догдлол ер нь санаа хүлээлттэй гоё шүү дээ. Бөхөө үзээд л. Бөхөө үзэл, морио үзэл. Энэ жил ч бас наадам бол гоё болох шинжтэй шүү. Тийм ээ. Хойлоо нэг хангаад л хэд бас нэг хэдэ бодоо өргөсөн дэрэх шүү. Сайхан нар гарсан байна. Хураа хураа. Сайхан өглөө байна да. За хоёулаа нэг одоо наадам болж байна нэг гэр бүлийнхээ хүрээнд нэг наадам зохиох уу та гэдэг. Монгол хүмүүс Тийм мини наадам гэж. Зуслангийн наадам. Тий зуслангийн наадам гэж. Тэгэл Аавгүй босцсон уу? Босцсон байж байна. Таачтай ирсэн. Аав наадмын өглөө гоё босоод санчрахтай хад овоон дээрээ гараад ажил үйлсээ даатгаад ирлээ шүү дээ. Түрүү шагаатай уулзлаа. За. Уул руу алхлаа. За. Зуслангийнхаа гоё 93 наадам зохион байгуулъя гэж ярьлаа. Хоёулаа барилдах нь байна заяа. Нээж номсон хараад. Ингээс үзээгүй шүү дээ. Миний хүүшээс гүүч нь үстэй. Мөрөд унтна гэсэн шүү дээ. Тэ. Жинхэнэ мөн шиг ингээ газар өвдөлж байгаа давх юм уу? Ой хүлдэг үгүй юм. Хоёр хөл дээр гүнэ. Зүгээр хоёр хөл дээр л гүчээ. Өнөөхний төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Тийм ч орой гадаа гой тэмдэглээ тий. За тэгээ ингэ. Хэдүүлээ санчрын гэр бүлтэй бисэдг нь гарч ярилцээ. Төхөө. Анзаарах нэ альва тэмцээн уралдаанд гэр бүлийн гишүүн бүр идэвхтэй оролцдог болтой. Зуслангийн наадмын өдөрөө хөгжөөнтэй, наргаантай, өрсөлдөөнтэй, уйдах завгүй ундрах нь дээ. Ингээд гэр гэртээ бэлдсэн өглөөний цагаан аваад болзоодын бор сарвч руугаа яарвчлаарай. За манайх шиг өглөө юу хийсэн бэ? Бод Хунчиртай, банштай, хавиргатай. За. Яа. Чам ижигэн бүрхэн өдөр энэ баяртай цай ууж ямар өдөр шүү дээ. За манайх юу орж ирж байна? За. За өглөөний мэнд санаа. За өглөөний минь сайхан амарсан уу? Сайхан. Бид нар чи одоо сая уул руу уул уул овоон дээр гарч байгаа сайхан өглөөний Манай чи сэндвич хийсэн биш. За хүүхдүүд сэндвич идээрэй. Аа сэндвич. Янз юм биш үү? Баяртай цай. Тэгээ сая бид хоёр санчир өдөөсөө өглөө нараа үз сайхан наадмынхаа өглөө уул хангадраа гараад явж байхдаа бас нэг юм ярьлаа. За юу ярьсан? Тэгээ нэг уран санаа оллоо. Бас эндээ нэг гоё цуслангийнхаа гоё наадмыг зохион байгуулъя гэх тээ. Яг өрөөсөө гоё наадам шиг тээ. Тэгээ яг 93 наадам шиг. Эхнэрүүдээ сур харуулад. Тэгээ битээр барилдаад хүүхдүүдэд уралдуулаад морь байхгүй юм ч одоо. Шууд гүйлч. Гүйлч тээ. Хоёр гүйлч зэ. Нөгөө ч нэр гурал бүгдээ хамтаа гүйлдээд. Энд бол нөгөө юу бэлдсэн байгаа. Та хоёрт гоё ном сум аваад ирсэн байгаа. За. Та хоёр гоё ном сум харун заяа. За. Тэгээд дээрэс нь бас гоё дэмээ юм биш байгаа. Тэгэхээр гэхдээ 3 93 наадамаас гадна дахиад ганц хоёр гоё. Тэгээ. Дэмээ. Тэгээ. Саг зохион байгууллаа тэгээ гоё дэмбэ ч юм уу гоё хуруудаж гоё айраг би гоё айраг бэлдсэн байгаа. Тэгээ дэмбэ мэдгүй хуруутсан дээр баха. Тэгээ хуруудаад ч юм уу тэгээ. Тэгээ. Нөлтөөгөө гоё тоглоод. Сурын талбар гоё явах уу одоо эндээс. Тэгээ. Цагаа уучаад. Тэгээ. Сураа Дээд сайн өмсөө, тэ? Сураа дээл хувцас өмсөөгөөд. Хоёлоо үзэх юм биш үү одоо. Сарнаа энэ харуулж ирсэн юм. Гүү харуулж байгааг шүү дээ. Нүдэ харуулж байгаа. Ингээд эхнэрүүд энэ өдрийн наадмын салхийг хагалж сум тавих нь дээ. Мэдээж нөхрүүд нь тэдний дасгалжуулагч. За За тэгвэл За. Хуран тэмцээн эхэллээ. Хурээ. Хурээ. За одоо санчрын гэр бүлээс эхэллээ. За эхний сумаа санчрын гэр бүл. Хурээ. Хурээ, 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 хурээ. За. За дараагийн сум. Шууд дараалал явчих. За тэгж байгаа одоо тэгж байгаа да. За. Ээ за сум олсонгүй, хоёр сум олсонгүй. За гурав За гурав сум. Ой давчлаа. За 2 3 1 шүү. Хурээ, хураа, хураа, хураа. За 3 харуулж За за за. 3.1. Автогоор. Санчрахын сарнаа гिचэн 3 харваад 1 онсон шүү. Одоо энэ чинь. За эхний сум. Яа, туу ойрхон зүрлээд байна. Туу ойрхон зүрлээд. Аа? Голлуулж байгаа яг саяныхасаа нэг жоохон. За. Ой! За ямар ч нэг олсон шүү. За харж байгаа нарийн дэв шүү. Давх уу, давх уу. Жоохон доош нь. Аа чи. Аа хилээд ах чинь. Чи. Тэнцлээ. За дахиад нэг нэг сум тавина. Нэг нэг сум тавья да одоо. 3 10. 3 харуулж нэг нэг онсон. За тийм учраас одоо хайнцсан учраас дахиад харавнаа. За сүйдэ 10. Ой яа яа. За одоо харваач насан жаргал ондох юм бол манай гэр бүл төрүүлнэ, нэг тэмцээн төрүүлнэ гэж. Сум тавиад тэр тэр. Сайн яарахгүй тавина шүү. Түрүүн давуулсан шүү. Түрүүн давуулсан шүү. Ээ. За хураа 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 хураа. Хураа. Дасгалжуулагч нөхрүүдийнхээ заавар зөвлөгөөг ягштал баримталсан инхрийн ялдан эхнэрүүдийн эрхийн хурууны бид болон эрч хүчийг үзлээ. Нийт 4-4 сум тавьснаас Алтан шагаан эхнэр 2 сумаа оновчтой тэргүүн байрт шалгарсан бол Санчрын эхнэр 1 сумаар байгаа оновч дээд байрт тус бүр орлоо. За ингээд сурын тэмцээнд манай гэр бүл бол тэргүүллээ. За дараагийн тэмцээн айргны тэмцээнд орох уу? Айрыг дэмбэ мэдэхгүй. Дэмбэтгөө. Дэмбэ мэдэхгүй болчихлоо. Тийм үү? Одоо хуруудаад Хуруутгуу тэгвэл. За тэгээ хуруудъя. Хуруудаж яаж айрыг уух вэ? Хуруудад 3 хуруудад Аха. биш 5 хуруудъя заяа. За тэгээ. 5 хуруудад ялагдсан нь айрыг бай. Аа за тэгээ. Айрал айрал бороо асч ш. А? Зүгээрээ бороотой айрыг гоё. Бороотой айрыг чи бүр гоё амттай болдог байхгүй та. За эхлэх үү? За эхлэе. За тэгээ. Хурдтай ер нь хэрэг санчир. За гайгүй шүү дээ. Бүгд бүгд тоглолдог байсан шүү дээ. Бүгд бүгд тий. За. Чү. Шү. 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 Нэг. За нэг. Аа яа. За нэг. Таваар гэж байгаа тийм. Таваар гэж. За. Шү. Аа хоёр. Хоёр. Манай хожид байгаа юм уу? Манай хожид байна. Хоёр. За хоёр ажил. За. Шү. Аа байдаг. Аа байдаг. Шү. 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 Чү. Гурав. За дуудаа шүү. За байж байгаа. За 3 1 байгаа тийм 3 1 ээ. байгаа. Шү. Аа яа. Шү. Шүү. Аа яа. За 4. 4 болчлоо шүү. Одоо хэцүү болчлоо шүү. 4 гэж. Ядаж 4-1 болгооч. 4-1 шүү дээ. 4-1 байгаа. 4-2. Тий, ядаж 4. За. За. Шүү. Тэнүүн заагаад байгаа юм уу? За. Шүү. Тэнүүн заагаад байгаа юм уу? Шүү. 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 Аа 4 2 4 2. 4 2. Ямар юм бэ? За. Шүү. Аа ижлэх гарч шүү. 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 Ээ 4 4 3. Яа яа. За. За одоо. Одоо юу өнгөрсөн шүү. За. 1 3. Шүү. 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 За 4 4 4. За итгэвтэй болж ямар муухай баригдсан. За Тэгээс урагцсан шүү тийм. За за бодно шүү. За. А? Бодно шүү. Бодно. За. За 2 3. Шүү. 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 Яа! За яасан шүү. За нэг. Зохион. Яа! 4 4 нөө 4 гэж барьлаа шүү. 4-1-ээс баригдчихлаа шүү дээ. За мундаа одоо. За. За хэрэг яаж удаг харуулсан да одоо. Наа сайхан наадмын өдөр. Аа за за. За. Шүү. Аа ижлэх гарч шүү. Монголчуудын шодох, тэнцээгээ гаргах зэрэгт өргөн хэрэгэлдэг гар наадгын төрлөөр гэрийн тэргүүнүүд хүч үзэж өрсөлдөгчийнхөө арга барилыг судлах чадварт гарамгаа суралцсан тамирчин гэдгээ баталж Санчир энэ удаад ялалт байгууллаа. Өдрийн хагас өнгөрчээ. Хүүхдүүддээ наадмын хуушуурыг нь хийж өгөхөөр эхнэрүүд ажилдаа оржээ. Наад нь хоош руу гэлдэж өсөв. Үсийн аа. Наадмын өсөрч юм харагдаг аа махтай байна. Юу л наадмын өсөрч нэг хатлаа байдгүй, хоёр хатлаа байдгүй гэж. Шуу хуушуур идэх юм уу? Амдаа чихэр идэх. Ой янз бүр жаа. Давс мос нэг таарсан байна. Гоё. Зүгээр байна. Маш та хоёр нэг юм хүн 2 300 хөшөөр бит хоёр аваад евро гараа. Наадмын дотор Тэгээ 13 дор 100 лөө юу? 13 дор. Нэндэ идэх юм уу? Нэр гоё. Үг ихтэй зөвхөр холдлоо тамнэ. Наадамч олон танай хоёр гэр бүлийн дараагийн тэмцээнийг тэгсэн ядан хүлээж байгаа нь дамжиггүй. Одоо бүх барилдах уу? Морь оролдуулах уу? Манай туслангийн наадам нэвтрүүлгийн маань хоёр хүчтэн түүнийхээ өмнө дивэж яваагаан гүйцэтгэж байна. За зинхэр улаан зодогтой өхий бол одоо Хинтээ аймгийн Ариад жүжигчин Алтан Шигай. За бас л одоо бүхийн хийцтэй л ингэж харагдаж байна. За зинхэр зодог цэнхэр шуудагтай бүхийн өвд Өвсгөл аймгийн цагаан уур сумын Ариад Монгол улсын Үлэмбэн-Баатар Монгол улсын гавь тамирчин Даяар дурсах дархан авраг Монгол улсын гавь жүжигчин Дарин Дамдын аврагын зэхүү Монгол улсын хүчит гарт Дамдынгийн баяраа гэсний хөө Саксон мөгийн олон улсын хэмжээний мастер Тунгалгийн Санчир бүхийн одоо бас л мундаг удамтай юм залуу бүхийн спортоос илүү Саксон мөмбөгийн спортоор хичээллээд явцсан. За Алтан Шигагийн хувьд баруун гар элэг өсний барьцтай. За хоёр хөгжөөн дэмжигч аав аав л гэдээ одоо бас мэдний хөлбөр заагаад байна уу яагаад байна. Алтан Шигагийн хувьд одоо Синжигний барьцад гараа за бүр хоёр гараа Синжигний барьцанд хүргэжлээ. Санчрын хувьд нь ханцуу дараад өрөөд авсан байсан зөрөөд баруун гар Синжигний барьцанд хүрсэн. За Синжигний барьцын сэрүү барьцнаас хин хинэнд одоо бас мих хийж мэдэн дэн цолгүй залуу хөгчүүдийн хувьд бол сэрүү барьцан дээрээс их сайн барилдаад байдаг. Манай хоёр бүхийн хувьд одоо сэрүү барьцнаас барьцаас барилдаан бас шийдэгчхийн магадлалтай л хоёр үг харагдаж байна. За энэ хоёр хөгжөөн дэмжигч. За хөгжөөн дэмжигчид бол бас их үр хөрөлтөө байдаг одоо их урмыг өгч байдаг хөгчүүдэд. Тэр шутгаараа бол за баруун талд нь татаад мордсон мордон дээр нэг хөмрөх гиснүү яасан санчир тэгээд тэр нэг арагшаага хоёр гишгээ айл өвдөг шороо очиж байна. Ингээд алтан шагаа давлаа. Ардын их баяр наадамд ааг хүчин ундарсан аавын хүү төрүүлдгийн адилаар манай зуслангийн төрөө бүх алтан шагаа бэртэй бас одтой байлаа. Найзуудын барилдаан найраагүй байдгаа гэж. За. Сая юу ч удаад байсан. Яаж вэ? Нилээ удаан л та хоёр явдаг шүү дээ. Санчир ер нь барилддаг билүү? Урд нь барилддаг юм аа. Хичээж байгаа нь бүх удамтай юм байлээ тий? Тий, ер нь бүх удамтай тэгээд. Барилд сайхан өнөөдөр зодон шуудаг өмсөө барилд сайхан биш шүү дээ. Хямраас сэргээгээд тий. Би уул нь нөө шуудаг өмсөх байсан чинь шуудаг маань бас арай орохгүй. За шахаа жаалчгүй одын наадны бисэг наадны бас дөрөв бүх юм аа. Дөрөв бүх барилдлаа бас үзүүрлэлээ гээд. Наадмын дөрөв бүх ингэж бодож байна. Таамаглаж. Таамаглаж. Энэ жилийн наадмын төрөө юу? За манай хангаас сайн барилдах байх гэж бодож байна. Тэгээ Батсуур авраг бол бас л сайхан шүү дээ, тийм ээ. Суур гоё. Тэгээд тий. Тэгээ оюун бол давраг байна. Тэгээд чин за содном дээр жарслан байна. Энэ дөрвийн хооронд л гоё. Барилдаан гарах болов гэж бодож шít. Би бас пүрэг давгийг нэлээ. Тий. Пүрэг давгийн нэлээ. Сайн байгаа гэж харж байгаа. Тий. Пүрэг даг бэлтгэл бас их гоё байх шиг байна тий. Одоо бүхийнхээ барилдааныг тэгэл одоо зурагтаараа үзээд тэгэл үзээсүү. Хоёулаа барилдаан үзээсүү. Хоёулаа тий үзээд хамт үзээд суучих шүү дээ. Манай зуслангийн бөхчүүд барилдаад ядарсан бололтой. Багахан хугацааны амралт авч гэрийнхээ үүдэнд гэргийн нартайгаа наадмын тухай наргаантай хөгжөөнтэй дурсамж яриаг дийлгэн сууна. Наадмаар ер нь манай хоёр яаж нааддаг ер нь одоо яг Аа тэгэл одоо манайхан чи ер нь тэгэл сайхан 11-ний өглөө нээлт их үздэг байсан. Одоо сүүлийн 1-2 жил үзсэнгүү. Нээлт үзэл яг нэг ёс үүдгчтэй нэг счоно тойрж нэг тойр хуушраа ичээд нэг шорлог амсчаад тэгээ нээлтээ үзчихэд явдаг. Тэгээд ойлын сүүлийн 2 жил бол ер нь нээлтэн дээр очисонгүй шүү. Та хэд яаж байна? Бид хэд нэг хөгжлөө нэг нээлт үзээд нэг яадаг лээ. Нэг манай энэ хоёр чинь жоохон байсан юм. Жоохон байсан юм аа. Тэгээс чинь наадмын өмнө хэдүүлээл гэр бүлээрээ л нэг баахан хостел хийлгэлээ. Ягаан дээр. Яг усан ягаан дээр. Аа усан ягаан дээр хийлгээл зүгээр аав ч хийлгээл энэ хоёр манай энэ хоёр чинь тэнүүн дөнгөж баг дүүн дөнгөж хөлд орчихсон. Энэ чинь дөнгөж 3-тай 2-тай шүү дээ тий. Яг нэг болдог. Тэгээд баахан ягаан дэлтэй босоод унжиралцсан ягаан дэлтэй босоод машина тавих гэсэн чинь нөгөө счоно газар машин холддгоо. Зогсоол холдсон. Тэгээд бүр хол тавьчаал. Тэгээд энэ хоёроо тэврээл хоёул яаж яхад насаа нэг өндөр хөтөлтэй. Аа. Өндөр өсгөтэй юм өвс. Тэгээд наадмын тал руу явлаа шүү. Тэгс чи энэ хоёр чинь тэрнгээр нэг уйлдаад нэг баахан урт ягаан дэлтэй болсон. Тэрнгээр нэг гонжиралдаад яаж яхад хажуунаас хөл хүмүүс зураг авах уулыг гээд зураг хөлс бас очоод уурлаад юу юу болсон бэ? Тэгээ будахтаа би тавчиг худалдаад авцсан. Төвлөө ярьсан. Хоорондоо бөө уур. Энэ уйлсан, энэ дэндээс юм нэгсэн мэгсэн гэдэг өстө нэр. За тэгээ одоо Аа хоёр авч амрахгүй нэ. Яа хоёулаа ч өнөөдөр одоо нэг тэмцээн өөрсдөө санаач зохион байгуулсан биш чиг. Өөрсдөө ядарч. Өөрсдөө ядаршаад байж. Орой аяг бол мордон байлтай хийнэ гэх үү. Тэгэл та. Оо тэгэл та. За сагсаглаа шүү зөө. Тэгээд одоо хоёулаа оны зөө. Тэхүү тоглох юм уу тэнүүнэ? За бөөндөр тоглолт. Хожих улсууд яараагүй багт ч гэдэг чинь. Хожигоо сарны өвчөр ядраад байна шүү дээ. За сагс. За ёо ёо. За тэгээ. Жага сагс тоглолт хоолоо шингээгээд. Аа яа. За. За. Тийш ороорой тэгээд. Уужим. Уужим. Ой. Ба уужим ба. Шит. Шит дэшээ шит. Хамгаалаа. Харахгүй. Хамгаалаа. Дэшээ дэшээ. Ачаараа. За, анилаа. За, хоёр дооч, хоёр дооч. За, би та. За, анил жоохон мөч ороод ирээ. Амарч байгаа. За, тийм үү? Зуслангийн наадмыг өрсөлдөөнтэй болгох үүрэг хүүгүүдэд оногдож аавуудтайгаа сагсан бөмбөгийн төрлөөр өрсөлдлөө. Яалтчгүй Монголын сагсан бөмбөгийн лидер тамирчин гэдгийг харуулж олон улсын хэмжээний мастер Санчрын баг зуслангийн наадмын энэ төрөлд илт давуу төрүүллээ. Ялчлаа шүү дээ. За. За зүгээр. Маа ялчлаа шүү. За. Баярыг өргөе. Одоо болсон. За. За одоо би төр унтгаа ураа гэж хэлсэн шүү. Тийм үү? Би тамир манд. Би тамир манд ураа гэж хэлсэн шүү. 1 2 3 и. Би тамир манд ураа. За. Мах ялсан шүү. Йоо. Амар аа гэнэ. Аюул болж яллаа. Дараагийн тэмцээн тун удахгүй эхлэх учраас Алтан шагай жүжигчний хувьд даага нэхэх боломжийг алдалгүй хурдан морины уралдаанд хүүгүүдээ дасгалжуулах үлдлээ. За, эрхэм хүндэт наадамчдаа. Ардын өвсгөлийн 99 жилийн ойн их баяр наадамд одоо газар газрын хурдан шанс тулгын хөлгүүд одоо гарааны зурхаа дээр одоо гарахад бэлэн болж байна. Өдөржин аавуудаа дэмжсэн хүүхдүүд өөрсдийн оролцох хурдан морины уралдааныг тэсэн ядан хүлээсээр. Гараан дээр догтлон байгаа энэ хүүхдүүд бол Алтан шагаан Тэнүүн, Уужин болон Санчрын Инрэл нар билээ. Наадамчдаа ийхүү улс өвсгөлийн 99 жилийн ойн их баяр наадмын хурдан мордын уралдааны гараа гарааны зурхаанаас гарахад бэлэн боллоо. Газар газрын хурдан хөлгүүд хар азрах, цагаан азрах, улаан дагвар уралдаан бэлэн болсон байна. За анхааралтай байгаарай. Харж байгаарай. Хоржилоо. За анхаараарай. Явлаа. Мар. За хар азрах одоо хурдан явж улаан дагвар. За хараад. За хараад өрүүлээ. Тийм үү? Тэ чи дүү юм чи тэ чи дүү юм чи одоо. За тэ. Хараад наадмар төрүүлээрэй заа юу. За За. Хараад өрүүл. Улаандаа. Улаандаа. Хайртаарай. За за энэ болохоор шагналтай. Гүрэ чичтэй. Иргэжтэй наадам төрүүлнэ шүү дээ. Иргэжтэй наадам төрүүлдэг байхгүй. Баяа одоо. За өнөөдөр наадам сайхан болж байна. Хурдан мордын уралдаан. За хараад шарай. За түрүү мордын шагналыг гардуулнаа. Төрсөн өдрийн эзэн шагналыг гардуулнаа. За төрсөн өдрийн эзэн шагналаа аваарай. Сууж юм нөх. За. За дараагийн наадмын түрүү морь хараад зэрэг. Эз улаан даг шагналаа аваарай. Улаан даг. Ямар гоё. За энэ жилийн баяр одоо энэ жилийн түрүү магна. За энэ цагаан азар за битгий аваарай. За миний охин гисэн гिचиг. За охиныхоо тортыг задлаа тий. Миний охин ч одоо 3 нас хүрч байгаа шүү дээ. За аав нь лагийн нас оч. Тэгээ бүгдөө төрсөн өдрийн манд болж байна. За дуулах юм уу миний охин төрсөн өдрөндөө дуулах уу? За гоё. За нандаа хэд хэд нас хүрч байгаа даа нандаа? Хэлч. Оо тийм. За аав нь лагийн насаа цааш өгдөг. Жохоо хүслээ бодоорой заа юу. За. Хүслээ бодоорой. Юу хүсэж чинь тэрийгэ бодоорой за. Гой гой нүдэ анаад миний охин за. Төрсөн өдөр нь гоё хамгийн гоё дурсгалтай болж штэ тий төрсөн өдөр нь. Тий. За энэ төрсөн өдөр гоё. Хамгийн дурсгалтай гоё төрсөн өдрийн лаас чинь. Миний охин хүслээ бодоор өө нүдэ анцсан тэр араа хүслээ бодоор. Хүслээ бодоор. Хүслээ бодсон. За за дуудаа тэгөө. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Nanda. Happy birthday to you. За торт нуунаа. За ястаа. Юу бодсон минь охин? Үстэй бодсон уу миний? Айгу бодсон. Амар бодлоо Мэдээ нэ. анаа нэлээ удаа бодлоо. Нэлээ их юм бодсон. Өглөөний наран мандахтай зэрэгцэн өрхийн тэргүүнүүд маань наадмын энэ өдрийн өнгөө тодорхойлж 93 наадмаар болон энэ тэнцүү өрсөлдөх спортын төрлүүдээр хэрхэн наадхаа тохиролцсон төдийгүй хожигдсондоо шийтгэл оноох тухай ярьж амжсныг үзэгч та санаж байгаа үсттэй. Тэгвэл дүн гарчээ. Нум сум харвах, бүх барилдах, морь уралдах, сагсан бөмбөг тоглох, хуруудах гэсэн таван төрөлд нийлбэр оноогоор жүжигчин Алтан шагаан гэр бүл төрүүлсэн учраас хөр шайлынхаа өрхийн тэргүүн Санчирт аяг угаах шийтгэл өгсөн байна. Ирчүүдийн тоглоом хатуу гэж эндээ. За өнөөдөр манай гэрэл наадам жоохон онцгой болж өнгөрлөө. За бүхний барилдаан дээр унлаа. За морь уралдаан дээр хүүхдүүд ураллаа. Манай баян одоод боллоо. За энэ жил үн шагаагийн наадам болчлоо шүү. Тэгээд одоо хоёр тэмцээн, нэг сагсаа тэмцээн дээр бол манайх ялсан байгаа. Өөр манайх сур дээр бас тэнцээд манай их нэг л огцсон юм шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол нэг 5 тэмцээний хурууд дээр ялсан юм байна. Тэгээд 5 тэмцээний 3-2-оор манайх одоо өнөөдөр бүх хоолны аягийг угаах үтэ очиод угаагаад байж ин да. Манай туслангийн наадам өндөрлж байна. Тэгээд ялгцсан усаар юугаараа аяга угаачаад гадаа гараад бүгдээрээ гитар тоглоод сайхан сууд хаалтын ажиллагаа хийндэ. Манай дөрөвдөө бүгдээрээ гадаа гараа суудсан байгаа бох. Тийм болохоор аяга угаачаа гарна да. Эр хүн хэлсэндээ эмээлт морь харайсан да гэдэг. Өөрт оногдсон бяцхан шийдэглээ 100% биелүүлсэн. Олон улсын хэмжээний мастер сагсан бөмбөгийн тамирчин Санчир хайрт гэргий сарнай дээрээ болон хажуу хөршийн найзууд дээрээ ирж дуу хууртайгаар өнөөдрийн нэвтрүүлгийг жаргааж байна. За манайхаа За аяга угаач байгаа. Янз Бүх аяга янзын сайхан угаач байгаа дэр. Сагсан бөмбөгийн домог тоглогчоор гоё аяг угаалгуул сайхан юм байна. Энэ наадам үзэхгүй гэдэг шиг байна. Энэ наадам шагаагийн наадам болчихлоо. Өөрөө үүдэж байгаа ш гитар тоглосон шиг байвал. Сагсан бөмбөгийн домогоор аяг угаалгуул. За тэргүүний уран сайхан чи. Өнөөдөр сайхан юу болж шүү. Та нэг жоохон наадхаа нэг жоохон ингэнө гэж. Шүү. Өнөөдөр нэр гоё өдөр болж өнгөрлөө шүү те. Цуслангийнхаа наадмыг, цуслангийн наадам ямар санагдав? Би тэрээ санаачилсан. Гоё л Аа санаач. Сур харуулдаг нь нийт байна, бүх барилдаг нь нийт байна, аяг угаадаг нь манаад байна гэж шиг болж байна. Сур харуулсан, бүх барилдсан, морь уралдсан, хуруудсан. Тий. Нэг нь юу лээ? Сагсцсан. Сасаар бол авсан ямар ч биш. Тэгээ ер нь юм биш дээ. 3-2-оор тусалчих юм байна л да. Тий, 3-2-оор л. Би ойрхон л байж өгөн Тийм тий. бай. Тий, 3-2-оор л авахлаа л да. Ер нь бол бас цааш таашдаа бас нэг ингэж бас наадж гоё юм бэ. Гоё юм байна. Тий, хоёр гэр бүлэрээ өшөө бас өргөжөө те. Тий, олоо. Өшөө олуулаа болоо. Ирэх жил бүр олоолаа болоо. Тий, тэгээ нөгөө нэг бүх хүмүүс олуулаа энэ төр болоод гоё юм бэ. За за. Нэг сайхан дуугаар тэгвэл өндөрлөх үү? За тэгвэл. Бид болох. Чи гоё гитар тоглодог юм чи. Чи гоё гитар. Чи гоё. Шагаан гитараа зүгтаагаад байна шүү дээ. Би чи танаа нөхрийн хажууд жоохон муу юм блэ. Арай үзэхгүй. Юу явах вэ? За нөгөө юу л айд нөгөө хүмүүсийн нөгөө нэг нийтлэг дуулдаг дуугч нөгөө загтлгээд буудаг шүү дээ. Сисээр улсаас. А за тэрийг тэрээ бүгдээрээ яваад. Тэгээ тэгээ гоё гэр бүлээ те. За. Тэгээд өндөрлөх үү те. За тэгээ гоё дуу. За тэгээ бүгдээрээ хотлолноороо дэнж хотоод л бүгдээрээ сайхан наадцгаагаарай гэж та бүхэндээ загталтаг зориулъя. За За. Сисээр улсаас гаралтай сэвсгэр цагаан цаасан дээр дурлаж бийцэн загтлимээ.